Бусад хэлдэг харамгуудаа бид нар бас ийм төвхтэй бид нар бас ийм үнтэй гэж шууд яачаад байгаа байхгүй хүлээж авчаад байгаа байхгүй хятадыг хараад хятад чинь бид нар 3000 жилийн төвхтэй гэх гээд байгаа байхгүй тэр байхгүй байхгүй за зүгээр тэгвэл чи яах вэ юу ч гэсэн ингэж ихэлдэг юу ч гэсэн ихэлдэг ийм тэмдэглэлээс асуу за ихлээд биштэй шударгаас хүн чанар хүндлэгтэй хамаатай гэсэн үг тайлбарласан байна тэг мэдээж одоо нэг хүүхэд нас гэдэг бол хүүхэд төрөөд бид бич байгаа шүү дээ хүлд ортлоо ямар хугацаа зарцуулдаг вэ 1 дугаар ангид ортлоо ямар хугацаа зарцуулдаг вэ 10 дугаар ангид төгслөө ямар хугацаа зарцуулдаг вэ энэ л бүх одоо хүүхэд нас шилжилтийн нас эдэр нас энэ бүгд чинь хүүхэд гаднаас л суралцаж яваа шүү дээ тийм орчноосоо суралцсан ээж авахын жишээнүүдээс суралцсан муу сайн бүх бүгдийг хүлээж авч байгаа шүү дээ. Тийм. А тэгээ хүүхд байхдаа одоо ийм юм байна гэж хүлээж авчих шүү дээ. Тэг яах юм? Ээж муухай байвал тэгэл одоо ийм мухал юм байна. Тийм. Аа муухай байвал ийм мухан байна. Тэгэл одоо аа шиг муухай юм хийж эхэлсэн шүү дээ. Тийм. Тэгэхээр хүүхэд насны сурхуу хүмүүжүүлэлт чинь хамгийн чухал юм. Хүүхэд насандаа сургууль хүмүүжүүлэгч байгаа тэгж муу юм их үзээд муу юмтай танилцаад ээж аваахаа муу мухатай танилцаад ээж аваахаа хотлох урмагтай танилцаад тэрний хадараа 10 жилийн сургууль руу ороод багшийнхаа сургуулийнхаа хотлох урмагтай танилцаад дараа найз нөхдийнхээ хотлох урмагтай танилцаад дараа нь улс төрч төрийн хүмүүсийн муу хотлох урмагтай танилцаад ирэхэдсэн ингээд нэг зөксөө зөвгүй тойроод хотлох урмаг байвал төвхөд хотлох урмаглах юм болно шүү дээ. Яг өнөөдөр интернет үүссэн үед бас интернет рүү ороод хутлах хурамгийн тухай ойлголт аваад жоохон үннийг ойлгох гэсэн, жоохон шударга болох гэсэн тийм оролдлого явагдсан л да. Гэтэ тэр чинь зөвхөн интернет л байхгүй. Тий. Компьютер унтраагаад гэрлүүгөө ороход муу муха хүлээж байгаа шүү дээ. Тэр өргөд орч үеийн хүмүүс чинь яг нэг хоёр амьдралтай очиод байгаа байхгүй. Интернет руу орж зүгээр хөрхийн хүсэл мөрөөдөл нэг тиймэрхүү шудраг бас тиймэрхүү юмнууд гарч тийм үү тэр их олон юуны одоо янз бүрийн фильмүүд ч үүс нэлдэг лээ. Аа. Кино, фильм нөгөө нэг юм фильмүүд ээ шүү дээ одоо нөгөө төрсөн фильмүүд. Одоо Японы Японы аа? Анимашн. Анимашн тийм. Яг тэр анимашн дотор чинь жинхэнэ үнэн сайхан амьдралыг чинь харж цайшиж байгаа байхгүй. Монголын нийгэм рүү орлоо гэх юм уу? Тэгэхээр монгол хүмүүсд болоод тийм үү? Европын орнууд ч юм уу, баруунны орнуудын хүмүүсд илүү их анимашн үзэж байгаа. Яг л тэнд Японы нийгэмд шудраг бас байгаа шүү дээ. Ээж аваад ч шудраг бас байгаа шүү дээ. Монгол хүмүүс ч шудраг гэсэн юм ямар шудраг байх вэ шүү дээ. Манай нийгэм тэр чигээрээ мухарсгийн нэг юм юм чинь. Тэг боловсролтой болоё мухарсг дийлэн шүү дээ. Шинжлэх ухааны мэдлэгтэй болоё мухарсг дийлэн шүү дээ. Миний нэг хэлээд байгаа шүү дээ. Гандан шинжлэх ухааны академиг ялчихсан гэж бид нар сая харлаа шүү дээ. Гандан ямар их хүчтэй бүр төрөөс хүчтэй байж шүү дээ. Төрөхөн бүгдээрээ очиад сөгдөж байж шүү дээ. Ганданд. Тэр манай чинь шашин төрийн дээр гарцсан байж шүү дээ. Яг 100 жилийн өмнөхтэй адилхан. Богд хааны үедээ адилхан. Тэгээ одоо дэлгэц зарах хэрэгтэй шүү дээ. Манайх бол арчилсан одоо тийм үү төрч ясны орон биш ээ. Манайх бол тийм үү шашинт орон. Тий яг төвдтэй адилхан буддын шашинт орон. Тэгэж одоо зарах хэрэгтэй дэлгэц. Тэгэд улс орон даяарч гэсэн зарлах хэрэгтэй. Монгол орон бол тэм арчсан орон, одоо төрч ёсны орон биш. Шашинт орон. Шашныг одоо хамгийн дээрээ тавьсан. Тэгэд ийм хүмүүсдээс нөө хүн чанар За тэгэд одоо ийм хүмүүсийн хүн чанар чинь юу? Одоо ямар хүн чанартай болох вэ? Тэг. Хилээч өөрийнхөө тухай үнэнээр ярихгүй. Хилээч өөрөө сэтгэлээ нээдэггүй. Тэгэл өөрийгөө нуусан. Нуугдмал. Баг юм тоохгүй. Юунд ч үнэхгүй. Тэгвэл багасаа ингээд сэтгэлээр унтсан юм чинь. Хар багасаа гомдчихсан юм чийж авлаа. Тэг
Тэгэл одоо яг та интернет компьютерийн ертөнцийн сөрөл орно. За тэндээсээ тэгэл нөгөө гадаад явах гисэн, гадаадын нэг сургуульд явах гисэн, тийшээ явах гисэн, Холливуудын жүжигчин одоо фэнч гэдэг юм, дингдинг фэнч гэдэг юм уу. Тэгэл гадны хүмүүсээр дандаа үлгэрч шиг гэж. Тэгээ NBA-гийн сагсчин, тийм үү? Champions League-ийн хөлбөмбөгчин, Холливуудын кино жүжигчин, тэгээ рок поп-ийн дуучин, тийм. За одоо Instagram-ийн одоо олон followersтэй тийм үү? Инфлюенсерүүдийн фэн өрөвлөг нийгэм рүү орж ирээд ээж нь үлгэрчээ болохгүй, аав нь үлгэрчээ болохгүй шүү дээ. Тийм боломж одоо Монгол орнд юм багш мах болчихсон шүү дээ. Нуул мөхөрсөг байж Монгол орч. Тэгээд за тийм хүмүүс дүүлээд тэгээд тэр хүмүүс одоо ерөнхийдөө ингэ айгүй. Манай нийгэмд, манай Монгол улсад ямар ч ач холбогдолгүй тийм үеийнхэн үүсэж шүү дээ. Яг бол аль ч улс орн залуу үе тийм өсвөр үе төр улсынхаа нийгмийнхаа хөгжил тэтгэлтийн тулд төлөө зориулдаг байхгүй юу? Өсгөж хүмүүжүүлж сургаж боловсролтой болгодог байхгүй юу? Тэгэхэд нийгмээс Монгол улстай ямар ч хамаагүй Монгол улсыг үгүй ядсан, Монгол улсад хэрэвсээ бүр гомдчихсан тийм. Энэ ямар муухай улс вэ гэдээ бүр багасаа тэгэж өсөж шүү дээ. Тийм. Тийм юм үлдэрч өөрөөр бид нар тийм үү? Ерөөсөө энэ орноос бушуухан яв гэсэн юм шиг л залуу үе өсвөр үе тээ хандаж ш штэ. Тийм сэтгэл гаргаж ш штэ. Хогч нь тийм. За тэгэд 10 жилийн сургуулиуд нь болохоор ямар ч утгагүй хувийн сургуулиуд, ямар ч утгагүй мөнгөний сургуулиуд тий. Тэгэхээр хувийн сургууль төгсөөд яах вэ? Кембриж гэдэг нэг балан аймаг байл ш. Одоо хайцсан тэр Кембриж. Тэгээд 90 онд бүгд нь монгол өчгтэй болгоно гэсэн одоо хайцсан бичлэг болсон уу? Төл явсан ч юу? Кембриж гээд 4-5 жилийн өмнө боо юм бол одоо яасан бүдэр Кембриж явцсан уу? Ингэж залуу үе өсвөр үедээ ийм ухаа харьгас хандна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Чаана юм. Энэ ч шударгас явахсан байхгүй. Залуу үедээ төр улсын төр нь ийм ухаа харьгас хандна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Ийм хүүтэн цэгдэг. Гэрэг эдийн засаг санхүүгийн хямралд ороход тэгсэн шүү дээ. Ажилгүйд л болоод ээж аваад мөнгөгүй болгоотой хүүхдүүдээ гараас нь хөтлөөд засгийн газрынхаа өмнө очсон шүү дээ. Би хөл хүүхдээ одоо тэжээж чадахгүй байна. Миний одоо би цалингүй ажилгүй. Тэгэхээр төр улс одоо энэ өсвөр үеийн хүүхдээ хүлээж аваач. Өсвөр үеийн хүүхдээ зөвхөн ээж аваа асуудал шүү дээ. Төрийн асуудал байхгүй. Тэр бид эхлээд Америкт хүүхдээ аав нь хүүхдээ тохиод авах юм бол аваас салгаад аваачих шүү дээ. Чи Германд цохоцохон бол тэгээд тагтаг гэдэг хүүхдээ шин аваад авчаа төрийн дотор байранд амьдэрчих. Өөрөлд тийм юм байдаг байхгүй юу та? Тий. Тэгээд энийг ямар Монгол төрөө тэргөө боломжгүй өөрснөө эсгэхтэй амьдэрч байгаа юм чи юу хөт өндөрч. Айгүй бүгдэр тийш очиж амьдэрчих. Тий. Аа цоцоцоцоцоцоо гэх тий. Тий. Юу нь бол ийм байдаг байхгүй да улс орн гэдэг чинь тийм бид нар чинь улс орн бол чадахгүй байж шүү дээ нийгэм ч бол чадахгүй бид нар чинь юу ч бол чадахгүй шүү дээ тийм өнөөдөр бид хинч очиад байж шүү дээ тийм үү мохорс үзгөрөө тийм бөөрөө гүлдэж тэнд өөрсдөө хайлаа монгол хүн гэдэг чи одоо хий юм бэ тийм бөөгийн шашинтай байна бөөрөө хайлаа бөөрөө очиж яасан баахан архичин авга ирчүүл рүү очиад тий яаж архитж солиорч бүжиглэхийг нь харж хагаад тий амаг мөнгө алдаа гэдэг. Тэрнүүд нь заа заа ерөөсөө шарын шашин, буддын шашин чинь бидний одоо үндсэн эсвэл нэг айдентити гэдэг шиг. Буддын шашин чинь монголчуудын жинхэнэ шашин ба буддын шашин байсан. Баахан ламнарт мөнгө алдаад октоудын нөгөөд болон живсэн болго хөгдөлтөд олгочихсон. Хүүгээ эргүүлсэн бүдүүн ламнар. Хоолндоо татах. Зам өнгөдсөн туранхай цэмцгэр байдаг гэхгүй юу? Зам хүн бүдүүн байна гэдэг чинь асуудалтай байхгүй юу? Зам хүн тархан байна гэдэг чинь асуудалтай байхгүй юу? Чи ховдөг байх гэсэн үг шүү дээ. Гэтэл тэр чинь шашны номонд ховдөг гэж болохгүй гэж байгаа шүү дээ. Татлаа идэж болохгүй гэж байгаа шүү дээ. Тийм л дээ. Чи 100 энэ буддын шашны уулзалт болсон чинь гадаадын ламдар бүгдээрээ чөлгөр цэнцгэр ламдар гэсэн шүү дээ. Манайхан бүдүүн гэдэг тэр үгээр алхатаа гэсэн шүү дээ. Тийм. Бүгдүүдээсээ бүдүүн ламдар аа. За тэгээ тэнд хайсаар олсон. За тэгээ буддын шашинд хайсан чинь тэгээд ламдар дургуун үрээд, далаа ламдар дургуун үрээд,
Яасан? Өшөө цайшилсан. Тий. Тэгээд одоо Чингис хаан гэдэг хүнийг одоо тийм үү? Нээсэн. Тий. Энд Чингис хааныг битгэхгүй шүү дээ. Чингис хааны түүх намтарч байхгүй. Юу заахгүй. Тий. Монголын нууц төвчөө гэдэг нэг уран зохиолын ном байгаа шүү дээ. Тэр чинь түүхийн ном биш. Тэгээд Чингис хаан руу очиад Чингис хаан одоо Монголын одоо тийм үү? Үндсэн одоо юу юм аа? Гард үүсэх юм байна аа. Гэж Чингис хаан одоо авсан. Син Чингис хааны гад юу ч байхгүй. Чингис хааны өмсчээсэн ганц цамц байхгүй. Чингис хааны суужсэн сандал байхгүй. Чингис хааны амьдэржсэн тийм үү? Нэг гэр юм уу? Нэг модон байшин байхгүй. Нэг торхон байшин ч алга байж тээ. Чингис хаан амьдэржсэн. Нэг шавар байшин ч байхгүй шүү дээ. Тэгээ нөгөө Чингис хаан ингэдэг явсан чинь агаарсан гэдэг. Яг үдэгсэн юм шиг алгуурчих واخгүй. Тэгээ нэг Тайванд байдаг гэд нэг хатад хүний юм уу дурсан хинийх нь мэдхгүй нэг зураг. Зураг болоо. Тэгээ яах вэ? Нээл ингээд одоо тийм үү? Гэт яваад гэнэ шүү дээ. Тий. Одоо тэгээ цаашлаад яах юм? Хүн нү сүн нүг нь бүр хутлаа болсон шүү дээ. Тий. Модны шань юу гэж цаашлаад бүр хутлаа болсон шүү дээ. Юу ч байхгүй болсон шүү дээ. Тий. Хаал байхгүй газар бид нар яваад байгаа гэж яваад явсаар байгаад одоо бид нар яаж гэнэ үү? Юу ч хүү гэдгийгэ хөлөө зөвшөөрөх цаг болчиход шүү дээ. Тэдүр байшин барилга ном бичиж ёс суртахуун хүн бүтээж тийм үү соёл боловсрол физик математик хийж явсан тийм үү хөгжлийн тийм түүх бидэр байхгүй юм байна. Тий. Яаж игэл нэг хон маттайгаа өвлждэг. Тэгээд дун нэг жоохон нэг амс хийдэг. Ариг цагаан гараад тэгэл өвлөн одоо тэгэл зурдандаа дарагддаг. Ийм л арт түн байсан биш. Тий. Цаг агаар гадар зүгийн чарцсан ч гэсэн. Тэгээ нэг одоо энэ ч ямар буруу биш. Яг бол энэ ийм цагаар гарт одоо ингэж амтрахаас өөр арга байхгүй. Байшин барих боломжгүй, ном бичих боломжгүй. За одоо гаднаас яасан? Орос хятад гэсэн хоёр хөсөлт маань хурж ирээд ингэдэггүй маа. Та нарыг жоохон соёлтой болооч ээ. Байшин барих гэж байдгийн, гудамж гэж байдгийн, үйлдвэр гэж байдгийн, 10 жилийн сургууль гэж байдгийн, эмнэлэг гэж байдгийн гэд энэ бүх юм чинь хятад орос хоёр босгож өглөө шүү дээ. Бидний ахч байгаа захмал зам, бидний амьдарч байгаа байшин тийм бидний явж байгаа үзүүлж байгаа энэ дэг бидний яваа сургууль бидний ажиллаж байгаа төр бүх байшин барилга уламж талбай бүгд тийм орос хэд хоёр байж гисэн. Тийм. Яг Монголчууд хэрвээ барьсан бол тэдний зөвлөгөөгөр л барьсан баг. Тийм. Тэр энэ чинь шудраг байсан. Тийм. Өөрөөр хэлбэл бид чадахгүй байсан чаддаг хүмүүс ирж тусалсан гэдгийг хөлөө зөвшөөрөх. Бидний чадахгүй байх чаддаг байсан гэж үнэн хэлэх. Бид нар чадахгүй хад чаддаг болгосон. Тэгм бид нар чаддаг болгосон юм. Тэргээ хэлэх хэрэгтэй шүү дээ. Тиймээс одоо Чингис хаан ярьж, Далай лам ярьж, бөө ярьчихаа одоо болцоо гооч ээ. Тийм. Тэр чинь зөвхөн нийгмийн нэг тодорхой нэг хэсэг, нэг нэгэс юм уу, хоёр юм уу, нэг дээдлэг 5% л хамрагддаг салбарууд байхгүй юу? Тийм, бөө лам 90% нь боловсролын төлөө явах хэрэгтэй байхгүй. Нийгэм тийм эсэл байдаг. Яг бол тийм үү? Ян зүрийн хүмүүс байна мэдээж. А тэгэхээр чинь улс орноор бүр хамарсан мохор цэвсэгтэй байж болохгүй шүү. Бүр улсаараа, бүр төрөөрөө. Тийм. Шинж тухайн яг тийм шинж тухайн хийх ёстой шүү дээ. Тийм. Хэлгүй яах вэ? Боловсролын байгууллага боловсролоо хийх ёстой шүү дээ. Хэлгүй яах вэ? А тэгэхээр боловсролын байгууллагад нь зам нар ороод ирсэн явж болохгүй шүү. Мууд замнар ороод ирчихсэн хичээл зааж болохгүй шүү дээ. Амгаахын зүгээр замнар ороод ирсэн. Замнар чинь тэр сүм хиддэл л байгаа ч бидний тэнд дээр гараач. Тэг. Гандандаа л байгаа ч тийм. Тэг. А чимсэг яриад байгаа нүгдүүд тэр түүхийнхаа хураалын бүдэр тэр музей дотороос байгаа ч тийм. Музейгээсээ бидний гараад ирэх ч тийм. Тэр музей дээр байгаа ч. Бидний музейгээсээ гарч ирэх шинж тухайн академи багч л да. Худлаа түгээрээ. Түүх гэдэг чинь яг шинжлэх ухаантай адилхан судалгааны юм болохоос биш. Түүх гэдэг чинь үнэн юм гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Шашин гэдэг чинь бас тийм шээ. Шашин гэдэг чинь бурхан шашны л тэр л шашны салбар Кристийн шашин байна уу, буддын шашны л асуудал болохоос биш. Нийгэм боловсрол шинжлэх ухаан руу ороод ирж болохгүй шүү дээ. Тэр Кристийн сүм дотор, буддын сүм дотор байдаг юм баг үз. Дэлхийн аль ч улсад орно гэдэг очих тийм л байдаг шүү дээ. Яг л тэр буддын сүм дотор Кристийн гэрээний сүм дотор л гэж хэлдэг шүү дээ. Одом жаргал амнаг гинжлээ гэж хэлсэн шүү дээ. Хүүхэр гүрчсэн. Тэг.
хүүхдийн төрөх газар хүмүүс маань одоо төрөх чинь гэсэн замдар төрхийн сандал дээр сууж байгаа шүү дээ. Секс гэж болохгүй шүү дээ. Христийн шашин, буддын шашин хоёр чинь эрэгтэй хүн секс гэж болохгүй. Тэгэх ч одоо юу вэ? Замдар ч одоо баргалж илүү одоо авах гэж шүү дээ. Хүүхд үлдэрлээ. Болохгүй шүү дээ. Хориотой шүү дээ. Зам хүн хүүхдтэй болох. Мах идэх ч хориотой шүү дээ. Онны мах идэх ч болохгүй шүү дээ. Мөн. Онгата сүлэх аймагуудын хамаг аймагуудаа ярьчихлаа шүү дээ. Тэгээ чи дуу цаад орох юм биш. Яг энэ чинь баа нэг ч өөрөө юм. Чиний чинь интервьютай адилхан. Би бас болсон байхгүй интервью хийх юм байна. Яг энэ манай нэг ч өөрөө яг чиний гэдэг юуны CNN-ийн сурвалжлагч юм уу? Одоо BBC-ийн сурвалжлагч шүүж ирээд сайхан ярих тийм байцтай тийм юм байна. Тийм тийм манай болсон байхгүй юм чи. Тэгээд энэ дундаа ийм хөвгтөө байл дундаа яг ингэж би таасан юм ба. Гад хүмүүс яаж байгаа шүү дээ. Тийм. Хөрхи би таасан. Би таасан хүн болохгүй явж байгаа. Сэрсэн тэр хүмүүс болоод одоо ёстой үнэхээр магтмаар үнэхээр гавьяатай хүмүүс ахгүй юу? Энэ муу муухай бодлого хорн дотор. Тийм үү? Алинт нь ч орохгүй. Тийм үү? Бөөрөө ч очихгүй, ганц хүн л очихгүй. Улс төрийн намд ч орохгүй. Тийм ч юм уу. Тийм ч юм уу. Тийм. Өнөө үеийн баатар. Чи эдгэр бол жинхэнэ бие даасан хүмүүс аахгүй юу? Эдгэрэг л бие даасан насан турш хүмүүс гэж хэлнэ. Эдгэрэг л яста жинхэнэ одоо хүн чанар гэж байдаг бол эдгэр л хүн чанартай. Тэгвэл яагаад ийм байна уу? Яаж ийг нэг гайгүй ээж ав тохиолдсон? Социализм үү? Гайгүй хариуцлагатай багш азар тохиолдчихсон. Гайгүй айлын хүүхдтэй бас найзалчихсан. За тэгээд интернет руу ороод компьютер тоглоом тоглохгүйгээр өөрийгөө ингэж боловсруулад интернетийн сайн талыг ашиглаад явчихсан, эерэг талыг. Интернет муу тал ихтэй шүү дээ. Нул порно, нул компьютер тоглоом шүү дээ. Тэгэхээр энэ бүгдээс өөрийгөө ингэж дархлаатай авч яваа ийм дархлаатай монгол хүмүүс болохтой манай үеийн баатрууд ахгүй. Дархан аваргууд ахгүй гэдэг бол. Тийм хүмүүс чинь ч танаар ямар хүмүүс тийм хүмүүс гэж байгаа. Тэгээд тийм найзтай тийм гэр бүлтэй. Тийм. Тэгээд азар. Тэдэр нь бол яг тийм ерөнхийдөө энэ хүн төрөлхтний тийм үү? Шинжлэх ухаан, философи, хүн төрөлхтний бүтээсэн боловсрол тийм үү? Ерөнхий нэг этик, моралын ойлголттой. Тийм. Бас юм хүн гэдэг уншчихдаг. Ийм л хүмүүсийг таарсан байгаа байхгүй юу? Адаар. Хэрвээ надад ганцаараа өөрсдөө тийм болох юм шиг болно гэвэл гэж юм. Ганцаараа тийм болох яг л жоохон насан турш жоохон гайгүй жоохон насанд явцсан хүмүүс бол ганцаараа тийм болох боломжтой. Яг л өөрийгөө өмнө нь хотлон явсан, хуурдагдж явснаасаа салж мултарч чадсан хүмүүс бас гайхамшигтай байхгүй юу? Тэг Кристийн шашинд хурдагцснаа мэдсэн, замнаг хурдагцснаа мэдсэн, бөөнөс залжилуулж мэтлүүлсэн ээ мэдсэн. Тийм үү? Тийм. Ээж аав нь хутлаа хэлсэн нэг мэдсэн, багшны хутлаа байсан гэдгийг мэдсэн. Тийм үү? Хожим хойно, 30 хүрсэн хойно, 40 хүрсэн хойно. Тэгээд яаж мэдэх үү? Гэхдээ яг л өөрөө ингээд янз бүрийн уншаад энэ хүн чинь байгалийнхаа дагуу хүний тарих, хүний бодол гэдэг чинь байгалийнхаа дагуу байгалаас хүн чинь юм боддог байхгүй. Хүн бодохгүй чаддаггүй байхгүй. Хүн бодохгүй байх ямар ч боломж байхгүй. Тийм. Өгсөн хань юм уу, унтсан хань л бодохгүй байх. Тэрс амьд байгаа цагт, сөрөн байгаа цагт хүн зогсоотойгоо бодно. Тийм. Тэгэл яг л азар нэг зүг ном олоод уншичихсан. Азар нь интернетэд явж байгаа нэг атайхан хэрэгтэй вебсайт руу орчихсон. Азар зохиолтлоор. Тийм. Тийм хүмүүс чинь өөрийгөө бас ингэ чөлөөлж чадчихаг байхгүй. Одоо миний тэр өгшлөө өрхөн мөг гэдэг номдэр тэгж байгаа шээ. Тийм. Хоёрдоор тэгэл ном ууш зөв ном олж авч юмш. Тий. Одоо миний эрхчлөө эрхэм үгийг ном уушаад чөлөөтэй эрхчлөөг авсан зөндөө өнштэй дээ. Фэйсбүүктээ дандаа л орж ирчихсэн.
гадаадд байдаг, дотоодд байдаг нөхдөд. Тэ. А тэгсэргийг уншаад жоохон яаж чаддгүй яг л нөгөө айгаад маш монгол хүн аймхаа учраас нөгөө ээж ахдаг юм уу? Ойр орчныхаа тухай тэгшихтэй байх хэрэг жоохон айгаад байдгийн. Яагаад монгол хүн аймхаа юм? Яг бидний амьдрал өөрөө юм аймхаа болгочихсон. Тийм. Яг л одоо ингээд өвөл болно. Дулаан хувцс хэрэгтэй. Дулаан гэр хэрэгтэй. Тэмцээ дулаан хувцс, дулаан гэр тийм үү? Илч. Илчгтэй хоол идэхин тулд одоо яаж хүний үгийг авч хүнд таарч тохируулж явахаас өөр арга байхгүй. Одоо ээжтэй хичнээн жургуулсан, аадаа хичнээн жургуулсан. За одоо дулаан гэртэй байсан дээр штэ. Тэндээс одоо хөөгдөд юу хөөдөө. Гараа төбөл хөлөж өгөх юм чи. Тий, энхэгт юм уу, хятад юм уу, герман юм уу, дулаан орнд тийм үү? Америкт ч юм уу, Японд ч юм уу дулаан орнд байсан бол хөөгдөл гараал явчих штэ. Тий, эргэж ирэхгүй штэ дулаан орнд байсан бол. Араард байсан болоод маач хөөдөж гараал хөлөж өгөх штэ. Тэгэл зүгээр дуугаа тэгэл байж ирсэн дэр аахгүй гэж тий одоо тэгэл. Тэгээ цагаан гараас болоод амх орсон байхгүй. Бид нэм цагаарч аамар байхгүй чи юу ч үрж ийна чи. Аамар цагаан гараас шүү дээ. Чи чи хөдөө 12 сар 1 сар чи тэг машинтай хөдөө чи нэг яваад өвдөлтэй. Шууд чи айж гис. Яана ингэж явчихад энэ машинд одоо зогсчихвол динжээг уучих яана гэж чи баймбай л асууж гарсан. Динжээдээ бид тий машин чинаа гайгүй засаж хамдаж гарсан биз гэж баймбай л асуугаад байгаа шүү дээ. Тий. Аамар шүү дээ. Чи юу ярьж ийна? Инч таймер муха хүний дайсан цагаар манай энэ нутгийн хүн хүнд халтай байхгүй юу? Энэ газар нутг бол яг л малын газар нутг байхгүй юу? Мал яг таардаг байхгүй юу? Чи 100 ингээд өдөө явж хаад мал яг халтай байх үстэй. Хүн чинь нөл стресс байгаа шүү дээ гэж байна. Тэгээд тиймээс бидний энэ цагаар чинь бидний ийм аймхаа хурцгар болгочихсон байхгүй юу? Цагаараас амарлаа байхгүй юу? Тэгээ өөрөлдөөд одоо тэр нэг Neil Diamond гэж нөхрийн нэг байгаа шүү. Rich countries poor countries гэдэг ном байгаа шүү. Тэрэн дээр чинь rich countries ямар гол юусаа цагаан сайхан. Өргөлцөн, өргөлдөө тахан. Тэр үүшээ тийм хүмүүс маш ихчлээд. Монгол хүнд ихчлээ байхгүй. Өвөл болдоо тэгээд бүгд тэрэ атигаал бүхтгэл тэгээд одоо ноосон хувц амс ноосон өмднүүдэд давхарч имцөөл. Өвөл одоо тэгээд хэдэн давхар өмдтэй гараад алах шүү одоо. За хөдөө бол бүр амьс шүү дээ. Хөдөө бол одоо үйл нэг сар хөдөөний айд очилтгүй шүү дээ. Тэг чи жинхэнэ одоо өста ам гарах сурвайвинг болох гэж үлдчихэж байгаа юм чинь. Хонтойгоо яматайгаа. Машинч дараад хүнч дараад л хийж гэж шүү дээ. Яваадч. Бүгд царайлчихсан. Тэгээд одоо Тэгээд нэг одоо ингээд за ийм аймхаа хөл ер нь маасараа ингээд аймхаа. Тэгээд яг нөгөө талд нь нөгөө бид нар чинь нөгөө нэг төрийн тийм юу байхгүй. Өөрөөр төр чинь өөрөөр бол ард түмнийхээ төлөө ажиллаж амьдрах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр бид нар чинь нөгөө төр нь ард түмнийхээ төлөө ажиллаж амьдарч мөнгө төгрөг олигтойхон шиг өгдөгөө. Учираас нөгөө нэг нэг нэмээс маш хамааралтай. Дараагийн асуулт нэшээ. Ямар хүмүүс? А тэгэхээр сайн ч юм байна шүү дээ. Өөрөөр хэлбэл бид нар чинь нөгөө талдаа ер нь альваач арт хүн байна шүү дээ. Тийм үү? Нөгөө нэг хүнийг өөрөөр одоо хүний нөгөө орлого тийм үү? Гэр бүлийн орлого, хүн хүний орлогыг ямар ч төр ус маш анхааралтай авах хэрэгтэй байхгүй юу? Ер нь бол одоо цалинч байдаг юм уу? Оюутны төлөвлөгч гэдэг юм уу юу илүүлээ тэдэр чинь тэгээд илүү дутуу одоо тийм үе янз бүрийн мөнгнүүд чинь тухайн хүнийг бусад хүмүүсээс хамааралтай байхааргүй нэг тийм нэг юу байх хэрэгтэй байхгүй хэмжээний төрөг байх хэрэгтэй байхгүй а гэтэл бидрэтийн өгж байгаа энэ янз бүрийн мөнгнүүд чинь заавал ээжээсээ аваасан нөхрөөс юм уу ихнээс аль нэг мөнгөтэйгөөс илүү мөнгөтэйгөөс хамааралтай болгочтдаг байхгүй тийм ч заавал тэдрийн хэлсэн бурхан шашин мохор сүсгийн дагахаас өөр аргагүй болдог байхгүй яг тэр нь ч мөгийг мэдчихэж байгаа чинь тэгэхээр ерөнхийдөө нэгдүгээр цагаагарын байдлаас хоёрдугаар нийт хүн амчин олигтойхон шиг орлогогүй учраас тэгэл нэгдүгээр аймхаа хоёрдугаар тэгэл
ямар ч ихчлээ ярих болно гэж бодож байгаа. Ордоггүй төр баталгаажуулаа өгсөн. Тийм шүү. Төр чинь өөрөөр нь чинь бүр ерөөсөө аль ч төр ерөөсөө дандаа тэрэн дээр л ажиллаж байдаг байхгүй юу? Яаж ард түмний орлоготой болох вэ? Одоо Европ, Герман, Скандинавын орлууд одоо тэгж шүү дээ. Ажилгүй ч гэсэн одоо нөгөө бүр ерөөсөө сар өргө аваад явахаар тийм ground income basic юу одоо өгдөг бол их гэдэг шүү дээ. Тэр л одоо шилжих гэж шүү дээ. Тийм. Гурдаа тэгэл 2000 евро сар өгнө. Тэгэл одоо өөрөө мэд. Амдэрлийн баталгаа байхгүй. Амдэрлийн баталгаа байхгүй учраас маш их амхаа. Энэ их мохор сүсэг, энэ их юу ч юм бол дандаа тэр явж байгаа байхгүй. Ер нь сэтгэл тайван амьдралдаа сэтгэл ханамжтай хүн хэдэж шигшин л явахгүй шүү дээ. Тийм. Тийм учраас ерөнхийдөө бид нар чинь энэ хүмүүс чинь дандаа сэтгэл зүй өвчтэй байгаа байхгүй. Би энэ махан биеийн зүв зүгээр дандаа сэтгэл зүй өвчтэй хүмүүс. Тэр шашин дуу явж байгаа, бөөрөө явж байгаа, хөксөн залаагүй. Дандаа л психологийн асуудалтай. Бөөнөр өөрснөө психологийн асуудалтай. Лам нар өөрснөө психологийн асуудалтай. Лам болно гэдэг чинь психологийн асуудалтай болоод лам болж байгаа байхгүй юу? Бөө болно гэдэг чинь психологийн асуудалтай болоод бөө болж байгаа байхгүй юу? Улсдэрч болно гэдэг чинь бас психологийн асуудалтай болоод улсдэрч болж байгаа байхгүй юу? Хизээч магтуулж үзээгүй дандаа дэрлгүүлдэг гэсэн хизээч залуунаас хүүхднээс өлегтэй амьдрэгүй нөхдөч нь болцдорч болж шүү дээ. Яг л тэрний ха өшөө хонсон авах гэж болцдорч болж шүү дээ. Одоо жоохон тийм хүүхний өрөө арилсан. За дахиад тэрлэг оо. Тийм яг гоо хаа хүүхний өрөө нийгмээс ингээд хамралтай болчиход байгаа юм. Гэхдээ яг одоо нэг бие даасан хүмүүс ярьлаа шүү дээ. Азаар тэгсэн бол тэгсэн бол тэгсэн бол тийм. Тийм жоохон. Тэг. Зөвхөн одоо ингээм айн хүмүүс гэж яахаа бас нэг юм байна. Хоёр төрлийн юм ба шүү дээ. Тийм. А тэгвэл зөрөгтэй, сэрсэн зөрөгтэй сэтгэлтэй хүмүүс гэж ямар хүмүүс хэлтийм бэ? Яг тийм хүмүүс бий болох юм бэ? Эе тийм. Одоо тэгэл наадах чинь яг ерөнхийдөө тэгэл одоо ян шүү дээ. За за тэр нөгөө орчи хань тий. Тэр нөгөө юмруу чи ороороо. Би ч нөгөө яхав явж байгаад ян шүү дээ. Мэдээж нөгөө нэг хүн чи хадуур нь шүү дээ. Тэгэхээр зөвхөн сэтгүүлч юм чи тэрийн нөгөө нэг дорд орно ингэж явна шүү дээ. Тийм шин засаж яаж тээ. Ямар хүнээс зөрчихөө. Яг л биш нөгөө нэг асар нөгөө нэг томоор дандаа нөгөө бодож байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр тэтгэр чи чинь ингэж нэг яг тэр нэг өөрийнхөө оролцсон сугаргаа орно тийм шүү дээ. Тийм. Тэгэхээр саний асуулт чи юу гинэ? Чухал асуулт. Ямар хүнийг зөрчих? Сайн амийнхаа үнэн тухай ярьж байгаа. За ямар хүнийг зөрчгөлтэй, сэрсэн, зөрчтэй хүн гэдэг юм бэ? Уу яг одоо тэгэл яг тийм хүн би болд юм бэ? Тийм. Тийм. За тэгэхээр яг л ер нь бол айдас гэдэг бол тийм боловсролгүй хүмүүсийн асуудал байхгүй. Хүн боловсролтой болох байх юм бол ер нь баг юм сайхгүй байхгүй. Боловсролтой л болох зөрөгтэй болно гэсэн үг юм. Уу яг хөө ер нь бол айдгүй болно гэсэн үг байхгүй. Айдсан багтна гэсэн үг байхгүй. Зориг гэдэгтэй болно биш. Айдсгүй болно. Тийм. Өөрөөр хэл боловсрол зориг айдсыг багтдаг байхгүй. Боловсролгүй хүн чинь амар амархай байдаг. Нэг л юм шиг айддаг байхгүй. Юунд найгаад байгаа юм бэ тий? Тэгээ дараагийн төвшнийх нь одоо хүн байгаа шүү дээ. Ямар? Заавал айдсгүй бол. Айдсгүй бол. А тэгээд ямар нь одоо бүр 8 зөвхөн юм хүн одоо шахаж хаах. Үгүй яа. Тэг. За тэгээд одоо өөрөөр хэлбэл нэг хүүхэд насанд юм уу, залуу насанд ямар нэг байдлаар өөрт юм тийм нэг хүчтэй хүсэл одоо тийм үү хүсэл юм хийх гэсэн өөрийгөө хон дуртай аймаа хийх гэсэн тийм одоо хүсэл тийм бага насанд залуу насанд бүр ингээд баттай үүсчихсэн хүмүүс бол яг сайн байхгүй. Тийм. Хүсэлтэй болох. Миний одоо нэг тэр эрчлөө гэж номдэр байгаа шүү дээ. Хүнд хүсэлж үүсэх аюул жоох байхгүй. Тийм. Тийм. Ойлгохтойгоор шиг хүсэл үүссэн байх юм бол тэр хүслийн багаас нь залуу насанд нь дараагүй хаагагүй байх юм бол өөрөөр одоо тэр хүслийнхаа тухай төлөө явах байхгүй. Яг бол хүн чинь хидээд аз жаргалтай байдаг бол хүслээ биелүүлэхээр л аз жаргалтай болдог байхгүй. Тийм. Тэрнээс одоо 100 Жуулчны баазад очиод хэд хонж байгаагаа одоо аз жаргал гэж болохгүй шүү дээ. Тэр чинь бүрийг стрессэн шүү дээ. Бүр аз жаргалгүй байхгүй юу? Яг бол жуулчны баазад очих болгонд гадаад оронд явах болгонд хүн улам аз жаргалгүй болно шүү дээ. Яг бол хүч нэг харьцуулаад надаас илүү мөнгөтэй хүн байдığım байна. Налаас илүү баян тархан хүн байдığım байна. Надаас гоё байшин хотод амьдардаг хүн байдığım байна гэдэг ингээд харьцуулаад улам аз жаргалгүй болно шүү дээ. Тийм. Харьцуулах чинь маш хөсөлтэй байхгүй юу? Ямарсад нэггүй төрийн гэсэн хүсэл үүссэн хүмүүс хоёрдугаар төрөөсөө сайн хийчихсэн. Бидний энэ л одоо харьцуулалт оруулж юм. Хааж мэдлийг харьцуулж юм. Тийм. Би нэг
хуучин мэрэгчтэй байсан чинь нэг эмч мэрэгчтэй хүн сайхан амьдраад их мөнгөтэй байх юм бол эмч болдог байж гэж бодож өстө болохгүй. Монгол дандаа гэж шин. Ингээд бичсэн чинь хүний охин юм уу хүн Америкт юм уу Японд сургууль явах болчихжээ гэн гот. Миний одоо охин хүү миний хүү одоо Америкт сургууль явах бас болно шүү дээ. Яагаад болохгүй гэж дандаа хэлчихв чинь шүү дээ. Хизээж битэн ингэж хэлцүүл. Хүний нөхөр одоо яах вэ? Америкт элчин сайдын яар явах болчихжээ. Эсвэл элчин сайдын яамд одоо ат шигээр явах болчихжээ гэвэл манай нөхөр тэгэхэд энд ингээд л их сургуульд нэг инженерийн тийм багш нартэ тийм архитектч нэр хүнд байхгүй гэл ингээд битий дандаа тийм бодож байна. Хиний авга нүүрэндээ операц хийлгээд хамар аман сайхан цэвэрхэн болцсон байна гэж. Магуугаа операцтаа авах юм шиг гэх юм уу да. Битий тэгэж хайрцуул. Монгол хүний нэг алдаа байгаа байхгүй. Нэгдүгээр нь тэр хүсэл үүсч чаддгүй. Хоёрдугаар нь нөгөө юу үүсч чаддгүй. Юу ч харьцуулахгүй тийм юм тоохгүй байж ах тийм дахлаа байхгүй байхгүй. Харьцуулалтын дахлаа. Ха? Боловсрол өгсөн шүү дээ. Үгүй ээ боловсролтой бодоод ирэхээр юм их ойлгодог, хүлэн зөвшөөрдөг тийм. Юм их хүлэн зөвшөөрөх чинь жоох байхгүй. Ийм байдаг. Хүн болгоны ялгаатай гэж хүлэн зөвшөөрч жоохгүй нөгөө. Биологийн хувьд чи өөрөө тийм. Биеийн эрүүл мэндийн хувьд ч бид нар өөр. Ави ах чадвар ч өөр. Гар хүсэл ч өөр. Хүүхэд нас ч өөр юм чи бид нар өөр байхаас өөр байхгүй. Яаж бүгд нэг адилхан байх юм бэ? Харьцуулна гэж адилхан болох гэдэг аахгүй юу? Тэнийг юм шиг. Бид нар өөрсдөө үнэхээр ялгаатай гэдгийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй байхгүй юу? Одоо ч үүдээр ингэсэн чинь анхаа хөжим бодоо. Манай ээж ч юм, манай гэрийнхэн чинь сая лото тоглосон чинь тэдэн сая төгрөг одчихсан байх гэж болчих юм дээр өөрснөө бодоод гэж болохгүй шүү дээ. Хүүхэд лото тоглолт гэж. Таа тоглож байна. Гэхдээ одоо ингэ хойлоо гараад гүйцэхгүй шээ. Тийм. Иймэрхүү юмнууд чинь бид нарт нэг боловсрол хөрхий баг 22 сарын төхөр ойлголт байх учраас амар амьдралыг ингэж амархан харьцуулсан нэг энэ хөнгөн гинэн амьдралаар амьдардаг аа. Амар гинэн байгаа аахгүй юм уу? Яг бол боловсрол чинь гинэн байгаас ч яах вэ? Ямар хүмүүсээс зайгаа байх? Одоо айнхаа хүмүүсээс зайгаа байх. Юм болгоноос айж идэх хүмүүсээс зайгаа байх. Юм болгоныг харьцуулж идэх хүмүүсээс зайгаа байх хэрэгтэй. Юм болгоныг харьцуулж идэх. За тэгэл ямар ч хүсэлгүй хүмүүсээс. Тийм. Өөр ингэсэн хүсэл байхгүй зүгээр л ингээд өдрийг ингээд өнгөрөөсөн тийм үү хитэн төрхтэй нэг ажилтай. Тэгээд ингээд сайхан баяссан, селфидсэн тийм үү орой шаудсан, дуудсан Ladies night тийм үү happy birthday одоо юу гэдгийг тэгэл одоо яадгийн уулын дайли ямар ямар трекинг фрекинг фрокинг гэдэр хийсэн тэмхэн хүмүүсээс холх байх тийм бүлэг болсон групп болсон хүмүүсээс бүр олдох хэрэгтэй одоо энэ дээр бас бүлэглэлүүд группүүд болоод үүсэж тус ойрчсон нэг л сэтгэв ярддаг тэнд ахиж урагшсах юм байхгүй тэргээл ярьж байдаг тэгэл ховж юм дуртай хүний хэрэг дуртай нэг хүмүүс л тэр бүлэг болж байгаа шүү дээ. Тэгээд бүлэг болж аваад нөгөө тгээ яг өөрсөхө болгоод өөрөө илүү болохгүй яг өөрийнхөө хажууд яг адилхан байх гэсэн хүмүүс ахгүй. Наад бүлэг л үгүй бүгдээрээ адилхан уурсанж байгаа. Бүгдээрээ адилхан юм идчихэж байгаа. Тийм. Наад бүлэг дотор байгаа хүмүүсийн нэг нэгэн дугаа явуулж байгаа фото зураг, ян зүрийн хоолны нэр, эмний нэр мөрийг харахад бол оо мандалч аа бүгдээр бүр яг ихэр хүмүүс шиг болсон байгаа. Тийм. Энэ бүлэг group GSI, Rotary гэдэг гэж ийм бүгд дандаа ихэр хүмүүс ахгүй. Сиамийн ихрүүд гэж мэдхүү. Энд дүүд ойлхон үсэхгүй байх байхгүй. Би даасан хүн үсэхгүй байх байхгүй. Тэр бүлэг рүү орж ийна, Rotary-д орж ийна, GSI-д орж ийна, ямар нэгэн бүлэгт орж ийна. Япон сурсан оюутан төгсөгчдөө тэрний төгсөгч алимны тийч яаж бүгд нэг ажиллах байх гээд шүү дээ. Бид нар ийм энд дүүд ойл би даасан хүнийг тэнд үсэх ямар ч боломж байхгүй. Ямар ч эргэжлээ байхгүй гэдэг нь болов. Яг нэг мохор сусаг шашинтай адилхан. Энэ бүлэглүүд бол бүгд нэг жижигхэн миний шашинуд аахгүй юу? Жисэн ай нэг миний шашин. Rotary клуб бол нэгэн том шашин шүү. Тийм. Бараг христийн шашинтай өрсөлдөн. Тийм. Одоо Монголд. Яг будын шашин хэлэхгүй. Хамбал ам нь одоо Rotary-гийн хамбал ам хэм тийм нэг хамбал ам байгаа шүү дээ. Тийм. Нэг залттай, нэг залттай нэр байж байгаа шүү.
Тэр би даасан хүн Монголд үүсгэд ямар ямар бэрхшээлүүд байна гэдгийг чи чигээр хэлдэг шүү дээ. Тэгэхэд энэ бүгдээс тийм өөрөө авч авч гачаж байгаа хүмүүс манай үеийн баатаруд гэдэг шүү дээ. Тэгээд одоо ийм нэг талаар л амар хэцүү байсан юм шиг байна. Тийм, ер нь ийм л үйлдэл. Тэр чинь энэ чинь шудраг шүшүүл гэж хэлдэг байгаа шүү дээ. Аа, одоо нэг хүмүүсийг ингэж дарддаг. Тийм, дарддаг. Ямар нэгэн байдлаар дарддаг. Хүний хүсэл зэрэг. Хүний хүслийг зарамдаг. Хоёрдугаар аймхаа болгодог. Гуравдугаар тэр нэг юм болгонд хайцуулсан. Тэгээд ижилчих гэсэн нэг заваа юм. Хайцуулна гэдэг чинь ижилчих чинь хайцуулж байгаа шүү дээ. Аа. Хизээж хайцуулж болохгүй. Хизээж ижилчих болохгүй. Тийм. Аа. Тэгээд хүний нөгөө нэг би нэг яг яг бишэнтэй байлаа. Нөгөө нэг хүн нэг гайхамшигтай нэг машинтай ч яддаг юм эсвэл гайхамшигтай одоо нэг техник хэрэгцэлтэй ч үгүй тийм байна л үздэг. Тэр нь ямар амаатай юм бэ? Би энэ 2-3 өрөөндөө ингээд сайхан тайван чөлөөтэй ингээд амьдэрч байгаа. Тэр амар том хавстай байх гэж юм хавстай байлж байна. Ямар нэг ямар хамаатай юм. Тэ. Эцэг эсрэг хүн тэнцэл ад шаргалтай юу гэдэг чинь баг асуудал байхгүй. Тэрэн дээр үнэхээр сэтгэл ханамжтай юу гэдэг чинь асуудал. Бөөн өөр тавьсан, бөөн асуудал яах вэ? Instagram-та нэг хоёр эрэгтэй эмэгтэй хоёроос нэг нэгнийхээ хацрыг үнсчихсэн зураг мөрөг тавьсан баг шүү. Зураг аруулчаад дараа нь хоёр тийшээ салаа явуулчих яах вэ? Би тэг хуцаатай гэдэг нэг алгадаа зодтолдог гэхэл яах вэ? Зургад амсны дараа тий. Тэгээ тийм юм дээр хурдлагдаад ийм сайхан залуутай болоод яг ингэж өсвөх юмсэн гэдэг ингээд бодож байгаа байхгүй. Өчигдөр тэр залуудаа захуулаад нүд нь хөвчөө тэрийг ингээд кремэр гэж зарцсан ба зарчгаа зурга авахсан байх үү яах нь. Юу ч нэг зур хараад гэж ялтай хүн харна ямар жаргалтай асууж байна. Ямар гоё амьдралтай хоёр байл гэдэг аахгүй. Тэгэж зурга авахулж байгаа хүмүүс бүр хамгийн осолтой хүмүүс аахгүй юу? Зориуд одоо бид нар хоорондоо айгүй сайн шүү. Бити муугаад ойлгочоорой яана. Чи өөрийн мууг мэдсэн юм биш байгаа. Чи өөрийн хоорондоо муугаа барьчихсан юм биш байгаа гэж худлаа сайн болж хойлоо гэж зурга тавьж байгаа аахгүй юу? Бүр асуудалтай аахгүй юу? Залуу болохгүй зураг дараад тавиад байгаа хүмүүс чинь өөрөө хөксөн болсон гэж байгаа бүр гисгэлээ сонсон гэж байгаа аахгүй юу? Турга болохгүй гизээ татчихаад нэг селфи дараад тавьж байгаа нөхдөө чи хөрхөө бас их сэтгэлзүй асуудалтай юм аахгүй юу? Тэ гэтэ турга харган байноу турга байноу тэр хүнийг асуудал чи хэн болгоно тийм бүгдээрээ мисс болох юм уу дэлхийн ойлгохтой шүү дээ тийм бүгдээрээ мисс болоод бүгдээрээ айлах нь чөрөөсөн тийм үү захирсан ясан биетэ орчих юм бол тэр шиг ойлгохтой байхгүй шүү дээ хөөхөн бондгор октод хөөхөн шүү дээ тийм шүү дээ тэр зарим октодын хөөхөн тийм бондгор хатсан амар хөөхөн байдаг шүү дээ тийм тийм махлаг тийм нэг юм жоохон мариалаг охтууд хөвгүүд чи амир хөөх шүү дээ. Бүгд төр одоо ясан хэдрэг болох юм уу? Тийм үү? Концлагераас гарч ирсэн юм шиг. Тий, олон сар хориглаа гэж хоригдж байгаад гарч ирсэн юм шиг. Тийм биетэ амьд одоо бүгд төрөй болох бол одоо юу болох вэ? Бүгд тийм болохгүй. Бүгд хориглаа гэж орохгүй шүү дээ. Энэ охтууд чинь.